Тэр намаа удирдах хурд олон улсанд танд баяр хүргэе. За тэгэхээр Монгол улсын эдийн засаг түүхэнд байгаагүйгээр агшиж 10.7% багассан байгаа. Тэгэхээр энд холбоотойгоор гадаад худалдаа 1.6 тэрбумаар буурлаа. Экспорт 1.3 тэрбумаар одоо багассан байна. Тэгээ энэ эдийн засгийн энэ одоо агшилтай холбоотойгоор ямар эдийн засгийн нарийн төлөвлөгөө байна вэ? Энэ дэр одоо нэгдүгээр асуулт байна. Хоёр дахь нь хар саар жагсаалтаас хэзээ гарах юм бэ? 2017 оны 12 сард Европын холбооны татварын асуудлаар хамтран ажилладаг улсын жагсаалтанд орсон байна. 19 оны 10 сард ФАТ-ийн саар жагсаалтанд, 20 оны 5 сард Европын холбооны хар жагсаалтанд орсон байна. Энэ хар жагсаалтанд орсныг бол та бүхэн одоо шалтгааны ард түмнээс нуугаад яваад байна. Гэтэл дэлхийн нэг чинь мэдээд байгаа шүү. Энэ офшорт мөнгө чинь байгааг хар тамхиар дамжуулан мөнгө хийгээд байгааг дэлхийн мэдчихэж байгаа учраас энэ жагсаалтанд оруулаад байгаа. Энэ дээр хизээ одоо арга хэмжээ авч энэ асуудлыг офшорын мөнгө хизээ татах юм. Тэр хар тамхитай хизээ тэмцэж энэг нь багасгах юм. Энэ асуудал яаж шийдэх юм бэ? За ханши асуудал байна. 16 онд 1984-ээр аваач гисэн. Гэтэл одоо өнөөдрийн байдлаар 2820 болцсон байж байна. 40% сулрлаа. Үүнээс шалтгаалаад энэ иргэдийн өргөн хэрэглээний бараа, импортын барааны үнэ өсөөд иргэдийн халаасыг л суулдаг ийм л удаа ажилтаа болж байна. Тийм учраас энэ ханшийн сулралтаа яаж тэмцэх юм бэ? За төсвийн дотгол хийхгүй бол болохгүй нэ. Ягагдгүй л одоо дараа нарын тансаг хэтрэхээс хэрэгс хэтэрсэн байгаа. Энэ одоо тодглоо хийжээж, тодорхой хөрөнгө оруулалтаа татчихж, дээрэс нь ажилгүй суулжуулдаг тэр төрийн албаа агч нараа зарим хэсгийг хальжиж, бид нар энэ одоо эдийн засгийн хүндрэлээс гарах ёстой. Энэ одоо төсвийн тодглоо хийжээ гэх юм. Одоо 1.5 их найдаар эхний 5 сарын байдлаар ордог тасарсан байж байгаа. Дээрэс нь бид нар 20 оны төсвийн 2 их найдын адагталтаа баталсан. Энийгээ одоо хурдан шийдэх бол болохгүй болчих. Ийм нөхцөл байдал орж байна. Дээрэс нь дөрөвдөх асуулт. Эдийн засгийн хямралтай үед энэ аж ахуй нэгжүүдэд дэмжсэн бодлого чинь төрүүчийнх нь бас нэг сайн байндаа туссангүй. Гэхдээ тэргүй хий бичлэлт болоод байна. Гэхдээ энэ аж ахуй нэгжийн 90% нь үйл ажиллагаа саармгажаад 80% нь орлого нь буурчаад ийм нөхцөлтэй байж байна. Тодорхой арга хэмжээ авахгүй бол татварын бодлого явуулахгүй болохгүй ийм нөхцөл байдалд орчоод байна. Энэ таван асуултанд та хариулт өгөөч. Тодорхой төлөвлөгөөтэй шийдвэртэй арга хэмжээ авахгүй бол энэ эдийн засгч улам хүндрээд аж ахуй нэгжүүд улам асуудалтай болоод ажил олгогч нар ажилдаа халах ийм нөхцөл байдал. Иргэдийн орлого хөмөгдөх, улам бүр ядуурах ийм нөхцөл байдалд орчихно. Тийм учраас энэ дээр ямар ямар арга хэмжээ авах вэ гэдэг бас хэлж өгнө. За, ерхий сайд асуултанд хариулна. За, баярлалаа. Тэгээ би томлогдоо дараа нь бас үг хэлэхээр бэлдсэн байгаа. Энэ үгэндээ бас зарим холбогдлолтой асуудлуудын хариулт хэлэх байх гэж бодож байна. Өнөөдөр шинэ төрлийн санал нэг байна. Улсын эдийн засгийн нөхцөл байдал бол хүндхэн байгаа. Цар тахалтай холбоотой асуудлууд байна. Давж гаршгүй хүчин зүйлүүд бас байгаа. Монгол улсын засгийн газар улсын хурал өөрсдөө шалтгааллах одоо боломжтой бүхэл арга хэмжүүнүүдийг авч хэрэгжүүлсэн гэж үзэж байгаа. Бидэнд байгаа боломж нөхцөлийг би бас олон юм амлах чадахгүй, хутлаа хийж чадахгүй. Бага хөрөнгө мөнгөнийхөө болцоонд л ажлуудаа хийж байгаа. Цаашдаа ч ингэж ажиллана. Тийм учраас энэ аж ахуйн нэгж болон холбогдох байгууллагууд дээр авч хэрэгжүүлж байгаа ажлууд бидэнд байгаа боломж нөхцөлөөрөө бүрэн л энэ ажлуудыг авч хэрэгжүүлж байгаа гэдэг нь одоо бас хэлий. Төсвийн тодтгол хийнэ. Шинэсэн газар байгуулагдаад. Холбогдох сайд нь томлогдно. Төсвийн тодтгол бэлтгэж байгаа. Төсвийн тодтгол хийнэ. Саарал жагсаалтаас гарна. Холбогдох материалуудыг бүрдүүлээд холбогдох газарт нөхчихсэн ажлын хэсэг гаргаад ажиллаж байгаа. Хар тамхитай холбогдсон нөхдүүд арга хэмжээ авагдсан. Зарим элчин сайдууд бол холбогдох хүмүүсийг татсан. Цаашдаа ийм одоо зохисгүй асуудал гарахгүй тул бүх талаасаа хяналт тавьж ажиллана. Тагнуулын байгууллага, цагдаагийн байгууллага бүгд нэр ажиллаж байгаа.
одоо гадрууд нь шалгалт хийж байгаа. Харамсалтай нь одоо бидний мэддэхгүйгээр ийм юм хийж байна. Энэ бол гинт хэрэг ээ. Гинт хэрэг баригдсан. Билгэсэн. А энэ бол одоо Монгол улсын төрөөс ч юм уу хэнийг албан тушаалтан чи яваад ийм одоо хөл бус зүйл хийгээд ийм гинт хэрэг хийгээд ард түмний 8 хийгээд гэж ямар нэгэн байдлаар үүрэг даалгавар өгсөн зүйл байхгүй. Олон хүмүүс нь гинт хэрэг хийсэн. Тэгээ хуулийнхаа дагуу хариуцлага үзэж байгаа. А цаашдаа энэ гинт хэрэгээс урдсан сэргийлэх арга хэмжээнуудыг одоо яралтай авч хэрэгжүүлэх арга хэмжээнууд зохион байгуулагдаад явж байгаа гэдгийг хэлж хэлье. За товч юм асуудал байна да. Ханшийн асуудал бас хүнд байгаа тийм ээ. Энэ асуудал дээр засгийн газар үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг та бүхэнд оруулж танилцуулна. Энэ дээр одоо авах харах хэмжээнүүд талаар тодорхой тусгалаа олж оруулж ирнэ гэж ингэж бодож байна. За гэлээ. Энэ төсөнд ФАТ буюу энэ стратегийн цэцэрлэгтэй улсуудын чагсаалтаас гарах саар чагсаалтаас авах талбаар төрийн болон мэрэгжлийн байгууллагуудын тасралтгүй хамтын ажиллагааны үр дүнд 2019 оны 10 дугаар сард ФАТ-аас өгсөн 6 үр дэлгүүрийг амжилттай биелүүлсэн үр дүнг ФАТ-ийн захим хуудас нь 2020 оны 6 дугаар сарын 30-ны өдөр буюу 2 өдрийн өдөр албан ёсоор дүгнэлтийг нийлсэн байна. Энэ нь үндсэндээ саар чагсаалтаас гарах болцлыг Монгол улс хангалаа гэдгийг Дэлхийн санхүүгийн гэмт хэрэгтэй тэмцэх байгууллагаас зарласан. 9 сард онсайт буюу газар дээр шалгалт хийгээд Монгол улс үндсэндээ саар чагсаалтаас гарах болсон сайн мэдээг танд бас тоо. Та бүхэндээ бас туулгая. За одоо санхүүгийн Ганбаатар гэж